Хэрхэн өндөд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз та бүхэнд 2019 оны 7 дугаар сарын 13-нд Хүйн 7 хоногт болсон Уяачдын баярын тойм нэвтрүүлгээ өгөх бэлэн боллоо. Эрдэлээс уран насны ямард шанц шавхан уралдаж хүчит 64 бүх уран мөхөөс хорин бариллаа. Уяачдын баярын нээлтэнд уламжлал ёсоор төрийн их наадамд төрүүлж үзүүрүүлсэн их шүүгчд гарсан хүчит хүчүүд оролцож бай шагнал цол чимгээ гардан авсан юм аа. Хэрхэн өндөд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизийн МНБ спорт үзэгч та бүхэндээ Уяачдын наадмын тойм нэвтрүүлгээ хүргэж байна. За Уяачдын наадмаар одоо төрийнхөө их наадамд төрүүлсэн, үзүүрүүлсэн, шөөг шалгарсан, цолоон ахиулсан эрхэм бүгшүүд цол чимгийг нь гардуулан өгч, бай шагналыг нь гардуулан өгч баяр хүргэдэг. Ингээд энэ жил Монгол төрийн их наадам 512 хүчтэй зодгосноос Дорн аймгийн Дашлбар сумын Риат Монгол Улсын чинь доржийн анар 6 давж Монгол Улсын харцаг жолыг хүртсэн. Ингээд өнөөдөр бас Дорн нутгийнхаа эрхэм ахыхаа одоо бас уяан дээр хүрэлцэн ирсэн байна. За баяр хүргье. За баярлаа. Тэгээ төрийн их баяр наадам 6 давж Монгол Улсын харцаг мөнхийн эрхэмдээ зол хүртсэндээ маш баяртай байна. Тэгээд энэ цол авахд бол маш олон хүний үүрэг оролцоо тустай байсан. Ганц хувь хүний биш. Аливаа нэг амжилтыг бас би олон хүний үүрэг оролцооны хүчинд энэ амжилт нүрдэг болов уу гэж боддгийг. Тэгээд тэр жишгээр авч бас сайхан цолонд хүрлээ. Тэгээд баяртай байна. Төрийн их баяр наадам бас нэлээд онцлог боллоо. Монгол улс 5 начин төрлөө. Нэг шинэ аврагтай боллоо. Шинэ авраг маань бол Хинтээ аймгийн үнэлгэр сумаас төрлөө. Мөн шинэ харцагтай боллоо. Тэр нь Дорн аймгийн Дашлбар сумаас төрлөө. Төрөн гарлаа. Тэгээ харцаг маань бол одоо анар маань бас төрөө хөхөд унжил одоо харцаг авлаа да. Хүсэн хүлээсэн тийм сайхан наадам боллоо гэж бодож байна. Одоо Монгол улсын 3 авраг, 3 арслан ингээд одоо шүүгийн аймд энэ цаг үед одоо сайн барилдаж байгаа бүгчүүд шалгарж үлдсэн Ардын бол одоо ийм л одоо томцолтой бүгчүүдийн барилдааныг үзхийг хүссэн ийм наадам боллоо гэж би хувьдаа бодож байгаа. Тэгээ сайхан наадам боллоо. Тэгээд монголчуудаа зуны сайхан телевизээр сайхан наацгаараа л гэж. Үнэхээр өнгөрсөн жил төрүүлсэн. Энэ жил та үзүүрлээ. Бэлтгэл сургууль сайтай сайхан байна. Тэ ерөөдөө жилийн турш бас форумаа хадгалж ирсэн. Тэгээ тэрийг авс үр жимээг үл хүртлээ. Үзүүр төрний дахин авалтанд та бас дүү аварга сайхан үнсээд баяр хүргэж байсан. Монгол хүмүүс сайхан харагдсан. Оо тий тэгээд одоо их хурдан булган сүлтэй аварга дагууллаа тий. Баяртай байна. Монгол төмний хотол төмнөө баярлуулсан Монгол төмний одоо шинэ аварга төрж байгааг их баяртай байна. Сайхан нэг нутаг. Тэгээ бид тэр одоо нэг аймаг нэг сумын улсуудаа тэгээ манай ээж эдний одоо өвөө нар бол нэг нутаг усны ийм одоо садан сэлбэний ийм улсууд байгаа. Багшийнхаа араас 30 жилийн дараа Хинтээ аймгийн өмнөлгөр сумаас аврах цолтой болсондоо маш их баяртай байна. Одоо 2007 онд ямар цол авахаа мэдэхгүй хүүхэд багш нэрээ ирж ирсэн. Тэрнээс хойш 12 жил өнгөрсөн байна. Тэгээ 12 жилийн хугацаанд Монгол улсын аврах хэмээх цол бас аврах сургуулийнхаа нийт багш нар сурагчдаа бас энэ сургуулийг төгсөж гарсан одоо шинэ аврах цолтон төрлөө маш их баяртай байна. Аав нэг төгсөж аймгийн ачин. Аав нь ер нь тэгэл багасаа аавгаа барилгыг хардтайгаж наадам гэж явдаг гэсэн. Өөрөө бүр багасаа барилж ирсэн юм. Яг албан ёсоор нэгдүгээр ангиасаа барилдсан. Жилийн төрийн их баяр наадмаар цагдаа, дотоодын цэрэг, зэвсэг хүчин гээд төрийн олон байгууллагын хамт олон хамтран ажиллаж баяр наадмыг дэг журамтай сайхан болгодог. Алтан гац содон зэвсэг хүчний 13 дугаар анги манай анги одоо ингээд үндэсний их баяр наадмыг энэ жил одоо 16 дахь удаага зохион байгуулж байна. 16 дахь жилдээ гэсэн үг. Тэгээд мөн одоо ялгаа авахгүй Монголын спорт уяачдын холбооноос зохион байгуулж байгаа өвлийн болон зуны энэ хавар намрын уралдаалга бүхэл уралдаалгыг манай ангийн бүрэлдэхүүн гараа байран дээр өрн бүртгэл дээр ийм ажлыг зохион байгуулж явуулдаг байгаа. Эрхэм өндөд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэгч та бүхэндээ Тулгар төрийн 2228 их Монгол Улсын байгуулсны 813 Ардын хувьсгалын 98 жилийн үндэсний их наадмын хурдан мөрдийн уралдааныг Хүйн 7 хоногоос 3 хоногийн турш шууд хэмжээнд хүргэсэн бол за 13-ны Уяачдын наадмын эрдэлээс дээд насны мөрдийн уралдааныг та бүхэндээ хүргэхэд бэлэн болоод байна. За энэ жилийн одоо Уяачдын наадмын эрдэлээс дээд насны мөрдийн уралдаанд
95 хурдан хүлэг бүртгүүлсэн байна. За энэ 95 хүлэг дотор улс бүсийн наадамд олон удаа айраг төрүүлсэн газрын одоо шандас олон хүлгүүд тоосон өргөхөд бэлэн болоод байна. За энэхүү эрхэм мэнд үзэгчдээ 2019 оны Уяачдын баярын хурдан эрлээ дээдэсний мөрдийн уралдааны үзэгч та бүхэндээ үзүүлж байна. За Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэгч та бүхэндээ Тулгар төрийн 2228 их Монгол улсаа байгуулсны 813 Ардын хувьсгалын 10 алдарт 98 жилийн үндэсний их наадмын хурдан мөрдийн уралдааныг 11 12 өдрүүдэд шоу дамжуулан өргөсөн бол энэхүү 2019 оны Уяачдын баярын хурдан мөрдийн уралдааныг тоймлон үзүүлж байна. За эрлээс дэдэсний мөрдийн уралдаанд газар цугласан олон сайхан хурдан үлгүүд хөдийн хурдаан үзэж байна. За нэг улаан хавцтай хөвгтэй сайхан шар газар сээжинд гараад ирсэн байна. За энэ шар газар бол Монгол Улсын Наадмын Уяачдын босрыг өж хөрлөж байгаа. Өрхангай аймгийн 10 хорийн сумын уяач Ардын хурдан шар галзан газар гараад ирсэн байна. За шар галзан газар аймгийн бүсийн уралдаанд хоёр харигдсан ийм хурдан буюу байна. За цэнхэр сээжин нэмнэтэй сайхан хээр газар урагшлаад байна. За энэ хээр газар бол одоо Монгол Улсын алдарт уяач Пүрвийн сэргэлэнгийн урдан хээр газар урагшилж байгаа юм байна. За тэр гол одоо шар хувцастай хөвгтэй ягаан цээж нэмэтэй хурдан хүрэн газар урагшилж байна. За нэг сайхан хий дээр одоо сайхан хээр газар гараад ирсэн 7-8 дээр яваад байгаа юм байна. За 717 дугаар тайм урдсан Төв аймгийн баян сумын уяач Нямжийн хурдан зээрдмэр 10-ын бүрэн дээр урагшилж байна. За Нямжийн уяач өчтөр уржигдэр болсон төрийн их наадамд 3 мөр харигдуулж чад байгаа. За хурдан зээрдмэрийн сайхан өнгөнд гараад ирсэн байна. За Монгол Улсын Наадмын Ихийн үеийн дээрээс мордсон ийм одоо хурдан үлэг байна. За энэ одоо олон сайхан хурдан мөрдийн өнгөн дээр хүүхдгөө улмаар гараад ирсэн байна. За хүүхд нь одоо яасан бол да унсан болов. Нэг бол одоо хүүхдгөө тавьсан болов. Нилээ холбосраад эхэллээ. За мөн ч одоо эрлээ дэдэсний мөрдийн уралдаанч шимтээхэн сайхан болж байна да. Эрлээс мөрд үнэхээр одоо хөлийн урд сайхантай байна. За 60-70-ын мөрөн дээр сайхан бор халдсан газар гараад ирсэн урагшилж байна. За нэг сайхан хул азраг зээр газраг хоёр хошоо өлгөөд байна. За гард магны хурдан шар халдсан газар өнгөлсөн хэвээрээ. За өнөөдрийн энэ уралдаанч үнэхээр одоо нэг шимтээхэн сайхан уралдаан болж байна да. Тэнгэр хангаа цагнагоол гэрсэн инжиж одоо ер нь адууны тамир үнэхээр сайхан байгаа юм байна. Монгол одоо 6 настай мөрдийн уралдаанд одоо ихэнх бүрээнүүд бол бөөн уралдаж явж байгаа үзэгчдийн үзүүрлөө ирээл одоо задарсан. Тэгэхээр одоо энэ жилийн үед адуу их сайхан тамиртай цагнагоол гэрсэн Монгол орны 408 цохист үнэхээр одоо сайхан зуншлагтай зам болж байгаа юм байна. За дахиад одоо хүүхдгөө хээрмэр гараад ирсэн байна. За одоо өнөөдрийн одоо баяр наадамч сайхан шимтээхэн болж байна. За шар гомор одоо өнгөлсөн хэвээрээ. Монгол Улсын одоо төрийн их баяр наадамд олон хорс төргөн мордон айраг төрүүлж байсан эрхэм уяачд одоо энэ жилийн одоо Уяачдын наадамд бас мордон гэж урлуулж байгаа. За Төв аймгийн баян цагаан сумын Жамсрангийн Батөлгийн хурдан бор азраг 4 дээр гараад ирсэн үзэгчтэй. За шимтээхэн сайхан уралдаан болж байна да. За нэг жоохон ойртой дөрвөлөр нь одоо хэний мөрцөжин дэвж байгааг сайхан хэлнэ. За ингээд өнгөн дээр одоо хүүхдгөө хээрмэр гараад ирсэн үзэгчтэй. За холомор хүүхдгөө холомор одоо хоёр бол одоо өнгөнд гараад ирсэн. За ингээд аман хүзүүн дээр гард магнын шарга 3 дээр одоо гард магнын шарга газар дахиад яваад байгаа хурдан шарга газар. За ингээд цээжинд одоо хувьсгалын аймгийн шинтэр сумын Чулуунбатын Цэрэн Батын хол газар Төв аймгийн Ардын сумын Дөрөлгжийн Амгалан Баатарын хурдан алтар газар. За Төв аймгийн баян сумын Монгол Улсын мандаа Чингэргийн цогцоохны сартай хээр газар. За Булган аймгийн Хангал сумын Батбаярын чөдрийн зэр газар гээд олон сайхан хурдан хөлгүүд цээжинд гараад ирлээ. За Ховд аймгийн Чандман сумын бэлэг жаргалын хэр халдсан сүнгөнд гараад ирсэн байгаа харагдаж байна. Дархуул аймгийн уяач Жамблын Монголтөрийн хурдан онгор халдсан газар мөн цээжинд гараад ирсэн байгаа харагдаж байна. За Хов аймгийн Эрдэнэ хайрхан сумын уяач Монгол Улсын мандаа энх болтын хонгор газар гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд өнгөний одоо цээжний хэдэн газар бол үнэхээр одоо сайхан оролдож байна. За засмалтай зээрдмэр бол Төв аймгийн баян сумын уяач Баасан сүрэнгийн Нямжийн уяачийн хурдан зээрдмэр. За Баасан сүрэн уяачид одоо энэ жил үнэхээр одтой хямдтай сайхан наадж байна үзэгчтэй. За энэ хол хоёр дээр яваад байгаа хол мөрийг одоо бас нүүрийн одоо
хаасан байгаа болтой тоос үсрэхээс одоо хамгаалсан юм болоо да. За ингээд үзэгчтэй ягаа хүүхдтэй сайхан зэмлэлтэй хээрмөрөө Төв аймгийн Ардын цумын өгч Дөрөлгжийн Монголын матрын урдан халтар морь. За энэ халтар морийн одоо дээд удам хөөх юм бол Төв аймгийн дуун сумын Монгол Улсын тадмандаа яаж банзаргчийн бэлэг дэвмэрлэл мандаа одоо Манган одоо за ингээд эрдэлтээс тэмэрдийн уралдааны өнгөн дээр Төв аймгийн сэргэлэн сумын Уяач Энквэрийн хурдан зэрэг талсан мөр гараад ирсэн байна. Үзэгчтэй бүсэд нэг харагдсан. За энэ ч одоо бас их хурдан байгаа доо өнгөрсөн жил одоо сайхан уралдсан. За 5 10 13 одоо хурдан мөрийн хөө нэлээд гол тасраад эхэллээ. За энэ гол иж бол цэнхэр касагтай цэнхэр цэжнүүдэд хээрмөр бол Төв аймгийн Өр хангай аймгийн хар хорин сумын Уяач Монгол Улсын алдарт Уяач Пүрийн сэргэлэнгийн хурдан хээр азраг гараад ирсэн байна үзэгчтэй. За энэ наадтар одоо толгойд өнжүүлээд урагшлаад байгаа зэр тазраг бол Говьалтай аймгийн Уяач Чин зэргийн хурдан зэр тазраг гараад ирсэн байна үзэгчтэй. За энэ зэр тазраг өнгөрсөн жил төрийн их баярын наадамд төрүүлж байсан юм. Уяачдын баярын наадамд төрүүлж байсан. За Монгол Улсын татманд Уяач ган төмөр мандаа одоо хөө Чин зэргийн хурдан зэр тазраг сайхан өмнөн дээр хийдэр гараад ирсэн байна. За Монгол Улсын мандаа Шингэргийн цог цахны сартай хэр азрагын их одоо Уяачдын наадмыг өнгөлөөд эхэллээ. Өнөөдөр ч одоо шимтээхэн сайхан уралдаан болох нь дээ. За наадал цайд за 3 дахь яваад байгаа цэнгэр цээж нэмнэтэй шар хадган тархитай хазаартай энэ сайхан хурдан зэрдмөр бол Булган аймгийн Хангал сумын Уяач Батбаярын төмөрч өдийн зэрдмөр мөн байна. За 800-ийн зэрдмөр 3 дахь гараад ирсэн. За Хувьсгалын аймгийн Шинтэр сумын Чулуунбатын Цэрэнбатын одоо хурдан хулбар гараад ирсэн. Хол азраг за 5 дээр ингээд ийхүү 5 одоо хурдан хулаг нэлээд хол тасралаа үзэгчтэй. Төв аймгийн Баян сумын Уяач Баасан сүрэнгийн Ямжийн хурдан зэрдмөр Цэрэнбатын хурдан хулмөр за Дөрөлгжийн Амлан матрын алтар азраг Хэнгэргийн цогтойхны сартай хэр азраг за хэр азрагч бас хурдан юм аа нэлээд өнгөн дээр бол сайхан өнгөлөөд байна. За Монгол Улсын зан Амлан баатрын хурдан хэмэр ам хүзүүн дээрээ за Баасан сүрэнгийн Ямжийн Уяачийн хурдан зэрдмөр 3 дээр Хувьсгалын аймгийн Шинтэр сумын Уяач Чулуунбатын Цэрэнбатын хурдан хулмөр азраг 3 дээр яваад байна. За өнгөрсөн жил төрийн их баярын наадамд төрүүлсэн Говьалтай аймгийн Халуун сумын Уяач Чин зэргийн хурдан зэрд азрагыг үзэгчтэй авахсан харлаа. За хийдэр яваад байна. За үнэхээр цээжний нэг мордны уралдаан шимтээхэн сайхан болж байна да. За Дархан уул аймгийн Уяач Жамбалсүнгийн мөнгөтрийн хонгор халдсан мөрөнд нэлээд дээгүүр гараад ирсэн байгаа харагдаж байна үзэгчтэй 8 дээр яваад байна. За Хэнгэргийн цогц сайхан Уяачийн хурдан зэрд хээр азраг. Энэ жилийн одоо Уяачдын их баярын наадмыг цагаан хөтлөн өнгөйхэд дөнгөйт одоо өнгөлсөн бол цээжинд гараад ирсэн. За энэ жилчтэй бас нэр харагдахад ойрхон байна да. За ингээд цээжний 8 одоо азраг дээд насны мөрд гараанд гарсан. За цээжний 8 дотор бол 3 одоо их мөр харагдаж байна. 3 мөр. За 4 одоо их мөр юм байна. Цаадлын одоо сайхан бод тасамлалтай бороо мөр багшлаад байгаа. За Говьалтай аймгийн Чин зэргийн зэр тазраг бас үнэхээр хурдан хулаг юм аа. Өнгөрсөн жил одоо ер нь яг ингэж уралдаж цээжинд уралсаар байгаад Уяачдын баярын наадамд төрүүлсэн. За үзүүрийг одоо харъя үзэгчтэй 7 8 одоо хурдан хулаг нэлээд хол тасарсан. Энэ 8 дотроос одоо энэ жилийн 2019 оны Уяачдын баярын төрөө тодорноо. За Монгол Улсын мандаа Шингэргийн цогцоохон сартай хэр азрагч мөн одоо задарч байна да үзүүр дээрээ. За мөн ч одоо хурдан буюу юм аа. За 800-ийн зэрд мэрэгч одоо мөн хүүхд нөтлөглөө. За Чулуунбатын Цэрэнбатын хурдан хол азрагыг ч юм одоо хүүхд нөтлөглөө. За үзүүрийн уралдаан үнэхээр сайхан чимтэйхэн болох нь да үзэгчтэй. За ингээд Төв аймгийн Баян сумын Уяач Баасан сүрэнгийн Ямжийн хурдан зэрдмэр хөтлөө гараад ирлээ үзэгчтэй. За ам үзүүн дээр Хувьсгалын аймгийн Шинтэр сумын Уяач Чулуунбатын Цэрэнбатын хурдан хол азраг. За хол азрагч мөн ч хурдан байна да үзэгчтэй. За 3 дээр Төв аймгийн Баян сумын Уяач Монгол Улсын мандаа Шингэргийн цогтойхны сартай хэр азраг 3 дээр гараад ирсэн. За мөн одоо Монгол Улсын за Амгалан баатрын хээрмөр 3 мөн орж ирж байгаа юм байна. За ингээд үзэгчтэй Ардын хувьсгалын 98 жилийн үндэсний их баярын наадмын одоо олон сайхан хурдан мөлгөн уяж төрүүлгэж айрагдуулсан Уяачд хүндгэл үзүүлэх Монголын олон мянган Уяачдын баярт зориулсан 2019 оны эрдэнэт дээдэс тиймэрдийн уралдаанд Төв аймгийн Баян сумын Уяач
Баасан сүрэнгийн нэмжийн хурдан зээлбэр төрүүлэн нэрж төмөн олныг эсгэж байна. За Баасан сүрэн уяачийн төрийн ихэр наадмаас 3 хайрыг бүтээд байсан бол эрдэнэ дэсний мөрдийн уралдаанд хурдан зээлбэр оюунхүү төрүүлж байна үзэгчтэй. Аман хүзүүн дээр Чулуунбатын Цэрэнгбатын хурдан хулмэр хулазрах. За Хувьсгалын аймгийн Шидрүү сумын шинэ өдөр сумын уяач. За 3 дээр Монгол Улсын зан Дөрлөгжийн Амгаланбаатарын хурдан халтар хээрмөр гурууллаа. За 4 дээр зөнгөлж уралдаад байсан Төвөвгийн баян сумын оч Монгол Улсын мандаж цогц сайхны сартай хээр. За 5 дахь Булган аймгийн Ангал сумын оч Батбаярын төмөрч өдрийн зээрд одоо хурдж байна үзэгчтэй. За өнгөнд их хуралдсан сартай зээр тасраг. За 6 дээр Төвөвгийн баян төгөр сумын оч Дэсцүүгийн сартай хээр 6 хурдалсан. За 7 Ховд аймгийн Чандман сумын оч Батцөргийн шарх халдсан. За Монгол Улсын зам Батцөрг. За 8 Ховд аймгийн Чандман сумын оч Бэлэг жаргалын хээр халдсан хурдалсан. За 9 Дархан Уул аймгийн оч Жамбалын мөнхтрийн хурдан хонгор алдсан хурдаллаа. За Сэгтээгэр урдаадсан хонгор алдсан. За 10 дахь Завхан аймгийн Эрдэнэ хайрган сумын Монгол Улсын тодмондоо яач Энколтын хонгор хурдаллаа үзэгчтэй. За Энколт уяачдаа олон сайхан хурдан бүлгээрээ Монгол төрийн ихэр наадам оттой хэмэртэй сайхан наацсан уяачаа. Эрхэм үзэгч та бүхэнд Монголын үндэсний олон нийтийн телевизийн МНБ спорт цуг уяачдын наадмын тойм нэвтрүүлгээ хүргэж байна. За уяачдын наадмын дээр эрэлт насны 3 насны өмнө оролдог. Сая одоо үзэгч та бүхэнд дээд насны мөрдийн уралдааныг хүргэсэн бол одоо үргэлжлүүлээ та бүхэнд дунд насныхаа мөрдийн уралдааныг хүргье. За дунд насны мөрдийн уралдаанд 80 гаруй одоо хурдан мөрөө бүртгүүлсэн. Ингээд 80 гаруй хурдан мөрөнд төрөөс өнгөрсөн жил Авар хангаан аймгийн бүсэд хайрагдж байсан, Зааман удаас улсад хайрагдж байсан, баруун бүсд хайрагдж байсан ингээд олон одоо хурдан мөрөөнүүд газар суулсан байна. Ингээд үзэгч та бүхэнд эрэлт дунд насны мөрдийн уралдааныг хүргье. За эрхэм үзэгчтэй уяачдын баярын эрэлт дунд насны мөрд гараахын зураг дээрээс нэгэн зэрэг сайхан хөдлөлөө. За одоо энэ жилийн одоо шинэ цагийн Монгол одоо үнэхээр одоо дунд насны мөрдийн уралдаан шимтэйгэн сайхан болсон үзэгчтэй. Газрын олон сайхан урдан үлгүүд ирж уяачдын одоо баяр наадамд оролцсон. Тэнцэд одоо ер нь төрийн их баяр наадам ямар нэгэн бодлонгойг сайхан боллоо. Морид одоо ямар нэгэн одоо дутуу иргэсэн маргаан гарсангүй бүгд одоо нэгэн зэрэг яг ногоо хашийнхайн араас Монголын бун дуугаар одоо зэрэг хөдөлж байгаа нэ үзэгчтэй. За зузадрах яагаад ч үгүй байна. Олон сайхан урдан үлгүүд цээжин дээр нь гарч ирсэн байна. Хувьсгалын аймгийн бүрэн сувын ажил Лавсрын Гамболтын урдан хөрөн атсан үрээ гараад ирсэн байгаа харагдж байна. За Өр хангаан аймгийн уяач Янгуугийн Содбаатарын урдан хонгор үрээ гараад ирсэн байгаа харагдж байна. Заман Говалт аймгийн Эрдэнэ сумын уяач Цог хоёрын хүр тулгын урдан өрөн үрээ гараад ирсэн байгаа харагдж байна. За Говалт аймгийн Даруй сумын уяач Цэгмэдийн гончиг сүрэнгийн хонгор үрээ цээжинд гараад ирсэн байгаа харагдж байна. Говалт аймгийн Шаргал сумын уяач Монгол Улсын тодмондоо уяач Хадваасангийн Бат Эрдэнэ хүрэн үрээ гараад ирсэн байгаа харагдж байна. Заман Өвөр хангаан аймгийн Хар хорийн сумын уяач Зануусрын Батбаярын хурдан бар үрээ бас гараад ирсэн байгаа харагдж байна. Төв аймгийн Заамар сумын уяач Улан баярын хурдан сартай хэррээ гараад ирсэн байгаа харагдж байна. За ингээд ер нь одоо эрэлт шинэ цагийн Монгол одоо дунд насны мөрдийн уралдаан шимтэйхэн сайхан болсон. За энэ урагшлаад байгаа цэнгэр хасагтай хөвгтэй зэр талзан үрээ бол Хувьсгалын аймгийн мөрөн сумын уяач Лавсрынгийн Гамболтын хурдан зэр талзан үрээ. Одоо хурдан үрээ. За Хувьсгалын аймгийн мөрөн сумаас одоо энэ жилийн баяр наадамд олон сайхан уяачид Борс төргөн мордон дээгүүр дахиулж айрагдж одоо төрүүлгэж байна. За нэг сайхан одоо алга хүрээ басан дундуур урагшлаад байна. Ягаан цээж нэмнэтэй бар үрээ 10 за сүүлийн одоо өнгөний хүрээний дараагийн 10 хэдэн хүрээний цээжин дээр гараад ирсэн байгаа харагдж байна. За хоёр хүрээ нэлээд тасарч эхэллээ үзэгчтэй. Төв аймгийн Заамар сумын уяач Улан баярын сартай хээр үрээ. Хувьсгалын аймгийн Өр хангаан аймгийн Хар хорийн сумын уяач Зануусрын хурдан бар үрээ хоёр гараад ирсэн. За хоёр хүрээний одоо бас хоо сайхантай бар үрээ одоо үнэхээр сайхан хоолтой ордсон юм байна. За хээр үрээч мөн одоо бас зүтгэж уралдаг адуу байна. Ер нь гарсан цагаасаа цээжинд уралдсан ингээд цагаан хотлодоо оруулахад бол цээжинд гараад ирсэн харагдж байна. За ингээд айргийн дөрөв дээр одоога жижигхэн цагаан хонгор үрээ бол Өр хангаан аймгийн уяач Монгол Улсын хурлын гишүүн Янгуугийн Содбаатарын хурдан хонгор үрээ. За энэ одоо явж байгаа 717 дугаартай борцсон бар үрээ бол Төв аймгийн баян сумын уяач түрүүнд одоо эрдэнэ тэмэрдийн уралдаанд хурдан зэрд мөрөнд төрүүлгээд байгаа. Баасан сүрэнгийн нэмжмийн хурдан хар үрээ гараад ирсэн байгаа харагдж байна үзэгчтэй.
За лав сүрэнгийн гамболтын хурдан зээр дүрээ 5 луу шургалаа үзэгчтэй. Зээр талцсан үрээ бас хурдан үрээ юм аа. Цаатлаар одоо чиг нь холбоогаал зүтгээд байна. Хүн ч одоо хурдан хөлөг юм аа. За тэр цаатлалд одоо бас сайхан хүрэн үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Ногоо хөвгтэй хувцастай. За бор үрээ. Гурав дээр гараад ирсэн. За ингээд тоймгийн баян сумын уяач баасан сүрэнгийн нэмж байчин хурдан бор үрээ 3 луу ороод ирсэн байши үзэгчтэй. За нямжаваач үнэжлийн хөдөлтөд үнэхээр од хямртай сайхан наадж байна да. Монгол мордын уралдаанд 3 мөр харигдуулсан. За эрлэг дээдсийн мордын уралдаанд өнөөдөр өглөө хурдан зээрд мөрөнд дөрүүлэгчгээд байгаа. За хээрвэр нэг үүдэн ховрын зайтай тасраад эхэллээ үзэгчтэй. Төв аймгийн заамар сумын уяач улан баярын сартай хээрвэрээ өнгөн дээрээ яваад байна. За арын хүрээндийн хөл ширүүн байна. Цаалаараа сайхан хул үрээ шургалаа. Улаан хасагтай хөвгтэй. За нэг том одоо цагаан он гурваар урагшлаад байна. 1 2 за 5 8 9 үрээ инхүү одоо арийнхаа өрөөс нэлээд хол тасарсан үзэгчтэй. 9 бөө үрээ яваад байгаа. За харин одоо улсын их хурлын гишүүн Янгуугийн Содбаатарын урд он гурваны хөл жаахан одоо бас суларч эхэлж байна. За энэ хий дээр одоо сайхан хэр үрээ шар одоо хувцастай хөвгт унсан хэр үрээ урагшлаад байна. За лав сүрэнгийн гамболтын хурдан зээр талцсан үрээ түрүүнд 5 дээр явсан одоо 4 луу ороод ирсэн байна үзэгчтэй. За баасан сүрэнгийн нэмжийн хурдан бор үрээ 3 дээрээ. Уранга аймгийн хар өрийн сумын Зануузрын Батбаярын хурдан бор үрээ аман үзүүн дээр. За ингээд энэ олон сайхан үрээний өнгөн дээр Төв аймгийн заамар сумын яаж улан баярын одоо хурдан хэр үрээ гараад ирсэн байна үзэгчтэй. За энэ өнгөн дээр гараад ирсэн хул үрээ бол Говьалтай аймгийн Даруй сумын уяач Цэгмдийн гончиг сүрэнгийн хурдан хул үрээ гараад ирсэн байгаа юм үзэгчтэй. Өнгөн нэлээд одоо сайхан цээжин дурлаад 33 дугаар тайм орсон юм уу? За наадлаар одоо сайхан сомтайхан зээр дүрээ урагшлаа үзэгчтэй. Азарган зээр дүрээ. За холбож аваад урагшлаа. За энэ жилийн одоо төрийн их баяр наадмын хурдан мордын уралдаан үнэхээр одоо шимтээхэн сайхан болсон. Үргэлжлүүлээд 7 дугаар сарын 13-нд Хүйн 7 хоногтулсан релиз 3 насны мордын уралдаан бол үнэхээр галгарсан сайхан уралдаан болсон. Шинэ цагийн Монгол одоо энэ цагийн одоо хамгийн хурдан бүлгүүдлэр энд уралдаж байгаа. За релиз одоо морд гэдэг бол шинэ цагийн Монгол одоо бүлгүүл Монгол адууны одоо төсвөр төвчээр хол одоо туулах чадварын генийг зааман одоо энэ хурдны өгчлөөр өсгөж үржүүлсэн гаргаж авсан гадны одоо хурдан адуутай одоо нийлүүлснээр бол шинэ цагийн Монгол одоо инхүү бий болж байгаа маа үзэгчтэй. За цээжний 6 ураа үнэхээр нэг эргэж байгаа юм шиг гал гаргаал тасарлаа да. За ингээд эрхэм хүндэт үзэгчтэй. Хувьсгалын аймгийн мөрөн сувын уяач лав сүрэнгийн гамболтын хурдан зээр талсан үрээ өнгөн дээрээ гараад ирсэн байш үзэгчтэй. За Говьалтай аймгийн Ардын сумын цогөрийн хүрэг тулгын хурдан хүрэн үрээ ман гараад ирсэн байна. Зям шимтээхэн сайхан уралдаан болж байна да. За гарсан цагаас өнгөрсөн улан баярын сартай хэрэг хөлн жоохон цаараад эхэлв үү? Сан цээжний 3 үрээч хүн тарлаж байна да үзэгчтэй. Лав сүрэнгийн гамболтын хурдан хүрэн үрээ, Бямсүрэнгийн мөнхрийн хэр үрээ, за Хувьсгалын аймгийн их улсын Бямсүрэнгийн хэр үрээ юм байж үзэгчтэй. Түрүүнээс ч цээжинд орлоод байгаа наадлаар орж ирсэн сумтайхан хэр үрээ бол Хувьсгалын аймгийн их улсын уяач Бямбагийн мөнхрийн хурдан хэр үрээ гараад ирсэн байна үзэгчтэй. За Хувьсгалын аймгийнхэн ч одоо мөнчтэй энэ сайхан наадж байна. Энэ хотгоодын урдтай хот хэмэртэй сайхан наадж байна да үзэгчтэй. За ингээд наадлаар хошоо өлөглөөдөө Хувьсгалын аймгийн их улсын уяач Бямбагийн мөнхрийн хурдан хэр үрээ. За 3 үрээ тасарсан. Бор үрээ, хэр үрээ, хүрэн үрээ 3 тасарсан байна. За наадлаар одоо Хувьсгалын 2 үрээ урагшлаад байна. Цаадлаар бор үрээ халдсан. За шарваадлал урагшилж байна да. За улан баярын хэр үрээ гарсан цагаас өнгөрсөн яг үзүүн дээр хөлн жаахан саарлаа да. 5 руу орчлоо үзэгчтэй. За ингээд өнгөн дээр Хувьсгалын аймгийн мөрөн сумын уяач лав сүрэнгийн гамболтын хурдан хүрэн алдсан үрээ төрүүлэн орж төмөн олныг баясгалаа. Шинэ цагийн Монгол одоо үнэхээр ямар хурдан гэдгийг энд харуулж байна үзэгчтэй. Иргсэн юм шиг л одоо орж ирж байна да. За мөн хөдзөөнд Хувьсгалын аймгийн их улсын мөнгөж Бямбагийн мөнхрийн хурдан хэр үрээ. За сумтайхан хэр үрээ одоо цээжинд оролцоор хагаад инхүү орж ирлээ. За 3 дугаар анга аймгийн хар өрийн сумын Зануузрын Батбаярын одоо хурдан бор үрээ 3-т орж ирлээ. За 4 дугаар Говьалтай аймгийн Ардын сумын цогөрийн хурдлуулгын хурдан хүрэн үрээ. За 5 дээр одоо ямар үрээ орох нь вэ? За гарсан цагаас улан баярын хэр 6аачлаа үзэгчтэй. За 5 дээр Улаанбаатар хот Баянзүрх дүүргийн уяач лав сүрэнгийн мөнх сайхны хэр үрээ
тав турдаллаа. За гарсан цагаас өнгөрсөн улан баярын хээрүүрээ 6 турдалж байна үзэгчтэй. За энэхүү 7 Дорногов аймгийн сайн шин цумын ой Цэнцүрэнгийн ган дулгын хол алдсан үрээ 7 турдалж байна. За 8 Төв аймгийн Сэрэгдэн цумын ой Баатарын хар үрээ. За 9 Дархуул аймгийн Шарын голын Жүгдрийн инх цогийн хүрэн үрээ. За 10 дахь Ховд аймгийн Чандаман сумын Бэлэг жаргалын зээр дүрээ тус эрлээс Үндэсний мөрдийн уралдаанд хордоллоо. За эрхэм өндөд үзэгчдээ Уяачдын баярын хурдан релиз даагны уралдаан их үзэгчтэй авахндаа хүрэхэд бэлэн боллоо. За энэ жилийн даагны уралдаанд газрын хурдан 106 цаг бүртгүүлснээс 70 даагийн их гарынхаа зурхаа дээрээс нэгэн зэрэг хөдөлж байна үзэгчдээ. За сайхан цээж нэмнэтэй хээртэй гараад ирсэн байгаа харагдаж байна. За 3 дээр одоо тод ягаан шар хувцастай өгүүлтэй хүрэн дагаад ирсэн байгаа харагдаж байна. Зон нэмнэтэй юм байна. За шинэ цагийн Монгол одоо үнэхээр одоо хурдан даагны уралдаан шимтээхэн сайхан болсон. За энэ жилийн одоо төрийн их наадмын урдын уралдааны одоо хамгийн сүүлийн уралдаан. За ингээд Монголын олон мянган уяачдын баяр зориулсан уяачдын одоо баяр наадамд хурдан далгарын урдан дааг тоосон мөр гэж байна. За одоо өнгөрсөн жилийн төрийн их наадамд хурдан морин ариг төрүүлсэн олон одоо тодмондоо уяач аймгийн алдарт уяач сумын алдарт уяачид энэ жилийн одоо уяачдын наадмын релиз даагны уралдаанд хурдан даагнуудаа мардуулсан байгаа. Яг 7 6 даа одоо нэлээд одоо сайхан цээжинд гараад ирсэн байгаа харагдаж байна. Цээжинд за наадлаар орж байгаа нь ягаан цээжний нэртэй урагшиж байгаа зэр даагуул Төв аймгийн Алтан булаг сумын уяач МОНРТ компани захирал ган зургийн хүү одоо ган сүхийн хурдан зэр талдан за гараад ирсэн байна. За МОНРТ компани одоо гал уяаных юм бол үнэхээр одоо энэ жилийн төрийн их наадамд сайхан наадж байгаа шүтлэн дөрүүлгсэн олон сайхан одоо хэр адуугаараа бол төр төмний цэнгэл таймартай сайхан наадж байгаа уяач та. За энэ сая харагдаад өнгөрж байгаа ягаан хөвгт хувцастай хөвгттэй сайхан зэр талсан даагуул Бавалт аймгийн Шаргал сумын уяач Монгол Улсын тодмондоо Хадваасангийн Батэрдэн тодмондоо урдан талцсан дааг энэ хий дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За наадлаар нь за Мамааслын ган зургийн ган сүхийн одоо хурдан зэр даага урагшлаад нэлээд урагшаа гараад ирлээ үзэгчтэй 8 дугаартай мордсон юм байна. За энэ зэр талцсан дааг бол одоо Монгол Улсын тодмондоо уяач Хадваасангийн Батэрдний хурдан зэр талцсан дааг за Монгол Улсын тодмондоо уяач одоо олон түмэндээ дуграа нэрээр ангадарсан Батүлзэн уяач үеж хурдлуулж байгаа. За энэ хурдан зэр олон одоо цээжинд гараад ирсэн цээжний 5 даагны голд яваад байгаа бор дааг бол Аранхан аймгийн Хотон сумын уяач Долом сүрэнгийн лаг сүрэнгээ урд онгоралцсан даа гараад ороод ирсэн байгаа харагдаж байна. За Долом сүрэнгийн лаг сүрэнгээ бол энэ жил төрийнхөө их наадамд 2 ч домороо харагдаж байгаа. Одтой сайхан наадж байгаа уяачаа. Дундгаа Аранхан аймгийн Хотон сумын угуул нийслэлийн алдарт уяач Долом сүрэнгийн лаг сүрэнгээ. За наагар орж ирсэн зэр сайхан одоо цээж нэмнэтэй сумтайхан зэр талсан дааг бол Мамааслын ган зургийн ган сүхийн зэрд дааг. За энэ цээжин дээр одоо сайхан хой төрийн ски цагаан хол алсан даа гараад ирсэн. За ингээд одоо энэ жилийн релиз даагны уралдааны өнгөн дээрээ Аранхан аймгийн Отон сумын угуул нийслэлийн алдарт уяач Долом сүрэнгийн лаг сүрэнгийн хурдан хонгоралцсан дааг өнгөн дээрээ гараад ирсэн үзэгчтэй. За Монгол Улсын тодмондоо Хадваасангийн Батэрдний хурдан зэр даагтай 100 холбоо урагшлаа да. За биээр арай жоохон жижиг Долом сүрэнгийн одоо лаг сүрэнгийн хурдан зэгэл халдсан дааг. За үзэгчтэй авах одоо холоос харж байна. Энэ жилийн одоо релиз дааг ямар хурдан байгаа нь харагдаж байна. Тоосноос нь суугч харагдаж байна. За саадлаар нь Мамааслын ган зургийн ган сүхийн зээрдээ залгалаа үзэгчтэй. Амжилттай сайхан шимтэх уралдаан болж байна. За ингээд эхний 3 даа үнэхээр одоо хол сайхан насарж байна үзэгчтэй. За Мамааслын ган зургийн зэр даагуун залах нь яах нь. За өнгөний 3 даагны цаатал дээр бол Төв аймгийн Баян сумын уяач Баасан сүрэнгийн хэмжээний хурдан зэр дааг урагшлаад байгаа. За Аранхан аймгийн Хотон сумын Долом сүрэнгийн лаг сүрэнгийн халтар дааг нь 6 даар явсан байна үзэгчтэй. За ингээд релиз даагны уралдааны өнгөн дээр Төв аймгийн Баян сумын уяач релиз Үндэсний мөрдийн уралдаанд хурдан зэр мөрөнд төрүүлсэн Баасан сүрэнгийн хэмжээ уяачийн хурдан зэрдээ гараад ирлээ үзэгчтэй. За нямжаа уяачтай энэ жил үнэхээр одоо хямртай сайхан наадж байна. Төрийн ихэр наадмаас 3 ариг үрдсэн. Өнөөдөр релиз Үндэсний мөрдийн уралдаанд хурдан зэр засрагын төрүүлж гисэн зам өндө зэр дааг нь өнгөн дээр гараад ирсэн байна.
Монгол Улсын Наадмын Уяачдын их хуриашийн одоо галаяна байж, баасан сүрэнгийн нэмж байж, үнэхээр одоо имэртэй сайхан байна. За цээжний эхний 3 өнгөний 3 даг тарлаа та үзэгчтэй. Аранхан аймгийн хотод сумын уугуул нийслэлийн алдарт уяаж лав сүрэнгийн урд хонгоралцсан даг зэгэл алтан даг. Заамдаа төвөнгийн алтан булаг сумын уяаж Момоос компани ганцргийн ганц үхийн цээр талцсан даг 3 даг одоо залгасан. За үзүүр дээр одоо алин дөрүүжиг шиг тийм бол доо. Үнэхээр одоо шимтэйхэн сайхан урдаан 3 даг гуруулан одоо бие биенийхэн ташааг дэрлээд урагшлаад байна. Ямар ч цай бол өгөхгүй байгаа бие биендээ. За үзүүр дээр одоо алин дөрүүжиг шиг нөө. За нямжийн зээртэн жоохон тасармаар өөдөө хоймрын хэрэг тасраад эхэллээ. За лаг сурангай урд хонгор талцсан даг ч нөхчөөгөө өгөхгүй байна. Зэгэл талцсан даг таагуур нь зүтгээд л байгаа харагдаж байна. За Момоосын ганц зүргийн ганц үхийн зээр талцсан даг. За ингээд эрхэм өнөд үзэгчтэй 2019 оны Уяачдын баяр зориулсан релиз 3 насны мөрдийн уралдааны хамгийн сүүлийн уралдаан хэн цагийн Монгол дуу релиз даганы уралдааны хөө шимтэйхэн сайхан болж үзүүрийн 3 даг алтан шар зурхаар байгаа өгсөж байна үзэгчтэй. За ингээд өнгөн дээр Төв аймгийн баян сумын уяач нэмжийн зэр даг өнгөн дээр. За цээжний 3 даг бас арын одоо 2 даагнаас нэлээд хоол тасарсан байгаа харагдаж байна үзэгчтэй. За ер нь одоо цагийн цагт үеийн үед даагны уралдаан бол хамгийн одоо сонирхолтой сайхан уралдаан болдог. Бүлэг өөрөө шинэ байдаг, хүүхэд өөрөө шинэ байдаг. Тэгэхээр хараагүй ямар нэгэн одоо бодлоонгүй сайхан болдог. За ингээд Төв аймгийн баян сумын уяаж баасан сүрэнгийн нямжийн одоо хурдан зээр даг төрүүлэн ир төмөн болдог баясгалаа. Нямжийн төрийн их баяр наадамд 3 хайрг үрдсэн бол Уяачдын баяр наадамаас инхүү 2 төрөө хүрдэж байна. Аман үзүүн Аранхан аймгийн хотод сумын уяаж нийслэлийн алдарт уяаж Долом сүрэнгийн лав сүрэнгийн хонгор халдсан даг орж байна. За хотод сумын уугуул нийслэлийн алдарт уяаж лав сүрэнгийн инхүү төрийн ихрээд одоо хилэмэртэй сайхан наадлаа. Айргийн 3-т Тоймгийн алтан булаг сумын уяаж Момоосын ганц зүргийн ганц үхийн зэр даг. За 4-т Завхангийн эдэр сумын уяаж Шагдраа ачгийн үнэн ботын хонгор халдсан даг. За 5-т Говьалтай аймгийн шарга сумын Монгол Улсын Наадмын Уяачдын Хадвасангийн Бат Эрдэнэ хурдан хүрэн даг 5-т хурдлаа. За мөн одоо өнгөн сайхан гарч ирсэн өнгөж оролдож байгаа инхүү 5-т хурдалж байна. За 6-т мөн одоо Аранхан аймгийн хотод сумын уяаж Долом сүрэнгийн лав сүрэнгийн халтар даг. За 7-т Төв аймгийн цээл сумын аймгийн алдарт уяаж Цусруугийн Цагаанбаатарын хонгор даг. 8-д Оронтой аймгийн уяаж Инколтын инх тулгын алтар даг. 9-д Говьалтай аймгийн шарга сумын уяаж Монгол Улсын Наадмын Уяачдын Бат Эрдэнэ хээр даг. 10-т Төв аймгийн алтан булаг сум Момоос компани ганц зүргийн ганц үхийн хээр даг тус хурдалж Уяачдын баяр наадмын дагны уралдаан үнэхээр одоо сонирхолтой сайхан уралдаан боллоо. Тулгар төрийн 2228 Их Монгол Улсаа байгуулсны 813 Ардын хувьсгалын 98 жилийн Үндэсний Их баяр наадмын релиз дээдэсний мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан бүлгүүдийг алдаршуулж цолгон шингийн дуудаж байна. За энэ жилийн одоо релиз мөрдийн уралдаан үнэхээр шимтэйхэн сайхан уралдаан боллоо. 80 гаруй одоо хурдан бүлэг тоосон өргөж уралдсанаас Төв аймгийн баян сумын уяаж баасан сүрэнгийн нямжийн хурдан зээрдмөр төрүүлэн ирж төмөн олны баясгалаа. Аман үзүүнд хувьсгалын аймгийн шинэ төрийн сумын уяаж Чулуун Батын Цэрэн Батын хурдан хул азарга аман үзүүнд хурдалсан. За хайргийн 3 Төв аймгийн Арланд сумын уяаж за Монгол Улсын зан Дорилгож явын Амгалан Баатрын хурдан хээрмэр хурдлаа. За энэ хурдан хээрмэр бол Төв аймгийн Дүн сумын Монгол Улсын манлаа уяаж бэлэг дөмбөрлө манлаа одоо Монгол доо за хайргийн 4 Төв аймгийн баян сумын уяаж Монгол Улсын манлаа Шингэргийн цогц сайхны хурдан сартай хээр хурдлаа. За 5-т Булган аймгийн Хангал сумын уяаж Батбаярын Чөдөр Эрдэнийн зээрд хурдлаа. Чөдөр Эрдэнийн зээрд үнэхээр одоо гарсан цагаас сахиж өнгөлт сайхан уралдаж байгаад энэ жилийн одоо төрийн их баяр наадамын хүү айрагдж байна. Уяачдын наадмын дээр сайхан наадаж 2 мөр төрүүлгэлээ. Баяр үргээ танд. За баярлалаа. Сайхан байна. Бүгдээрэнд баярын мэнд хүргэе. Баярлалаа. Өнөөдөр хурдан мөр дээр айлгаал дээр яаж өө? Морьтой хэдэн сэсгэж ууж эхэлсэн. Төмөн дэлгэрийн их баяр Монгол Улсын манлаа уяаж тэргүүтээ хүү мандалгалын гишүүн. Тэ. Тэр хүү мандалгал дээрээс марцсан. Дээрд морин одоо ямар одоо ямар удагчлаа мөр байна. Энэ он тод манлаа унгаад байгаа. Тэ. Өмнө нь яах гэж урд ундах амжилт нь. Ер нь бол өнгөрсөн жил анх удаа уягдсан. Тэгээд
Өнгөрсөн жилийн яг улсын наадмын эрлээс дунд насных нь айргийн 5, эрдэнэтэд болсон төвийн бүсийн ам үзүү. Түмэн олны одоо хурдан буйнуудтай сайхан уралдаж ам үзүүллээ. Энэ жил ер нь Хувьсгал аймгийнхын үнэхээр сайхан наадж байна. Хотгойдын хурд наадам сайхан болох нь. Тийм байна энэ жил манай аймгийнхаа өнгөтэй байна. Манай уяачтай мориасаа ойсон байна. Морд нь хурдан байна. Одоо хотгойд урдаа жишээ илүү амжилт гаргаж олон айрыг төрөө авахыг Хувьсгалчуудтай Хувьсгалынхаа уяачтад одоо өсөө өрөө дөө. Өнөөдөр эрлээс дээд наснд харагдсан морь маань одоо урьдчилан жил 17 онд бас 3-аар давхижсэн. Тэгээ энэ жил бас 2 дахь улсынхан баяр наадмын дээд нас нэг 2 дахь харагдаж одоо харагдсан маш их баяртай байна. За Ардын хувьсгалын 98 жилийн Уяачдын баяр зориулсан эрлээс дунд насны мордын уралдаанд 58 хурдан үлэг тоосон өргөж урлалаа. За ингээд Хувьсгал аймгийн мөрөн сумын үеч лавсрынгийн гам болдын хурдан хүрэн халзан үрээ төрүүлэн ирж түмэн олныг баясгалаа. За хүрэн халзан үрээ үнэхээр одоо хурдтай сайхан одоо үдгэн баталж энэ жилийн одоо наадам төрүүллээ. За мөн үзүүнд мөн одоо Хувьсгал аймгийн их улсын үеч Бямбагийн мөнхөрийн хээр хурдалсан айргийн 3-т Өвөр ханга аймгийн хар өрийн сумын үеч Зануузарын Батбаярын хурдан бор үрээ хурдалсан. За айргийн 4-т Говьалтай аймгийн Эрдэнэ сумын үеч Цог баярын хүрэл тулгын хүрэн үрээ хурдаллаа. За хүрэн үрээг Даваасрынгийн Мөнхбаатар хүү унаж хурдлууллаа. За айргийн 5-д Улаанбаатар хотын Баян зүрх дүүргийн уяач Ламсрынгийн Мөнх сайхны хурдан хээр үрээ хурдаллаа. За хурдан хээр үрээг 8 настай за Бат хотын Мөнх очир хүү одоо хүү унаж хурдлууллаа. За энэ жилийн одоо Уяачдын баяр Ардын хувьсгалын 98 жилийн эрлээс дунд насны мордын уралдаан ямар нэгэн бодлоонгүй сайхан болж энд одоо хорон цугласан Хүмүндийн торгон төвжээнд Монгол наадмаа үзэхээр хүрэлцэн ирсэн төр түмэн наадамчин олныг баясгасан юм аа үзэгчтэй. Арангаа аймгийн хотын сумын угуул Доломсрынгийн лавгсрын гэж азраг 5-аар дахиад Монголд амуу үзүүлээд эрлээзийн бага насанд ягаавар амуу үзүүллээ. За хурдан даагны уралдаанд 70 одоо хурдан дааг шанц шавхан уралцнаас Төв аймгийн Баян сумын уяач Баасан сүрэнгийн Нямживын зэр дааг төрүүлэн нэр түмэн олныг баясгалаа. За Нямжив уяач инхүү төрийн ихээр наадмаас 2 төрөв 5 айрыг хүртэж од хэмэртэй сайхан наадлаа. Аман хүзүүнд Арханга аймгийн Хотон сумын уяач Дулам сүрэнгийн Лавгсрынгийн хурдан хонгор халзан дааг хурдалсан байна. Зэгэл хонгор дааг. За Лавгсрынгаа одоо энэ жилийн төрийн ихээр наадмаас 3 дахь айрыг аян хүртлээ. Нийслэлийн алдарт уяач. За аман айргийн 3-т Төв аймгийн Алтан булаг сумын уяач Моммаст компани Ган зургийн ганц хүн зэр талсан дааг хурдаллаа. За айргийн 4-т Завхай аймгийн Идэр сумын уяач Шагдар сүрэнгийн Үнэн Батын хонгор халзан дааг хурдалсан. За 5-д Говьалтай аймгийн Шарх сумын Монгол Улсын тодмонлоо уяач Хадваасангийн Батэрдний хурдан хүрэн халзан дааг орж наадамчин олныг баясгалаа. За хүрэн халзан даагыг Монгол Улсын тодмонлоо уяач Батүлзийн уяач хойж хурдлууллаа. Ингээд энэ жилийн төрийн ихээр надаас Батүлзийн уяач 3 айрыг хүртлээ. Нэг 10-аад лад байсан баг. Тэгээд нэг төрийн наадамд 3 даага харагдууллаа та. Монгол дааганд 1 даага харагдлаа. Эрлээзд аман хүзүү 5-аар 2 даагарлаа. Мөн Уяачдын наадмаар Жороо морины уралдаан болж үзэгч олныг баясгасан байна. Ховд аймгийн Мянгат сумын угуул Наран цэцгийн Буур Жороо морины явдлыг бүгдээр харъя. За 2 жил дараалан Уяачдын баяраар зохиогддог хурдан Жороо морины уралдаан дараад нь төрүүлж байна. Энэ жилийн Уяачдын баярт улс аймаг цэргийн цултай хүчит 64 бөмбөх барилдаж их шөвгтөө улсын начин Лаавчир аймгийн арслан цогт эрдэнэ хүдүр болго аймгийн харцаг өлзий сайханаар шалгаран үлдсэн байна. Ингээд үзүүр түрүүнд Монгол улсын начин Лаавчир аймгийн арслан хүдүр болгоноор үлдэж уран мэхийг сорж улсын начин Лаавчир төрүүлж аймгийн арслан хүдүр болго үзүүрлээ. Энэ жил сая улсын баяраар бас жоохон маргагаар барьж чадсангүй. Тэгээд Уяачдын наадамд гэж барилдаад түрүүсэнд маш баяртай. Ер нь энэ жилийн баяр наадамд Завхай аймгийн уяач үнэхээр оттой хямартай сайхан наадлаа шүү дээ. Тэглээ бас манай нутгийн хоёрын их нас одоо 1-2 дөрөж бас сайхан баярлууллаа. Уяачдын наадамд анх удаага барилдаж байна. Урд нь ирээд бас үзээ явж ирсэн. Энэ жил анх удаага барилдаад үзүүлсэндээ маш их баяртай байна.
Энэхүү үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн МНБ спорт цуг Уяачдын наадмын тойм-2019 хүргэлээ. За Уяачдын наадманд 3 насны релиз барьд уралдсан бол 64 бүхэн баригдаж 3 махин сорилоо. Та бүхэн сайхан наадаарай.